За, юу вэ, Нандаа? Сая машинтайгаа ухарч байгаа. Хүн амьтан мөргөчихсөн юм уу? Үгүй. Хашаа мөргөчлөө. Аа, яах вэ, Андаа, тэгээд машин дээр чинь л гайгүй бол яах вэ? Гайгүй биш ээ. Миний бүр гүүн бүр будаа болчихсон. Тэрийг толгой тэрийг. Юу ч гэсэн харъя л та. Энэ хаана байгаа? Айлын. Хой, Монхоо найсраа. Хой, яац айлын? Хаана байгаа? Янзлуулсан юм уу чи энийг? Энэ харахгүй юм уу? Ингээд эндээ цуураад эндээ ингээ хогоогож байгаа зурагдсан байгаа л дээ. Өө, ямар тийм энэ чи зүгээр л биш үү? Юу сүртэй юм бэ чи? Болдоо үрээ намайг эвдрэл орчлоо одчлоо. Намайг яагаад ингэж байгааг таалдаа. Йоо, андаа. Ямар аймар болчихсон юм бэ? Аль та пүү на гар мар чинь миний хөлнөөс бараг бүдүүн биш үү? Яа, Та одоо бараг Инстаграмынхаа нэрийг Fit Monхоо гэж сольчихоор болсон байна уу? Болгоцсон шүү дээ. Аа, болчин арьсандаа багтахгүй байгаа юм шүү. Хайр тийм. Та гурав яах гэж ирсэн? Яг юу ах вэ? Чамайг фитнэст яваад байгаа чинь адилхан гоё болъё гэж мөрөдлөө шүү дээ. Болох юм уу? Та хоёр нэр манай фитнес бүртгүүлээч. Манайх чинь 500 м квадрат. Тэгээ бүх тоног төхөөрөмж нь Америкийн Real Leader брендийнх. Тэгээ мэргэжлийн гурван багштай. Чи бас явахгүй юм уу? Би фитнест явахгүй. Чи тэгвэл спиннингд яв за юу. Мэргэжлийн хоёр багштай. Чи турна. Чи бид хоёр жоохон багшилж чадахгүй. Өнөөдөр ямар дасгал хийх юм? Одоо шууд бүртгүүлчихье андаа. Тий. Өнөөдөр би шал тоос орондоо. Тэр нь юу юм? Ямар юм бэ тий? Мэддгүй юм уу? Аль би харуул. Яа. Хөөе. Нэрээ манайх үндсэн үнээсээ 22% хямдарсан байгаа. Тэгээд найз нь энэ фитнес чинь нэг жил гаруй цэвэрлэгч хийж байгаа байхгүй юу? Одоо ингэ шал орж ийн. Тэгээ дараа нь чи тоосоо орох юм уу? Тий. Дараа нь тоосоо орно. Юу та хэд хамт орох уу? Тэр шахаа болсон тэрийг арчаарай, бид нар бүртгүүллээ. Йоо, чи ямар амар уддیں۔ Хөлөө яатсан? Йоо. Өчигдөр хараа. Гурван залуу зодолдоо. Чи тэгээ зүгээр үү? Алив хүлээж харъя. Зүгээр. Яг хоорондоо гурван залуу зодолдож байгаа байхгүй юу? Чи тэгээ болиулах гэж ороо зодолдсон юм уу? Үгүй үгүй. Үгүй би нөгөө тэр гурвыг зодолдож байгааг нь харж байгаад харж явж байгаад нөгөө нэг доотлоо харахгүй сөрдөөсөн төмөр хөлөөрөө цохиод автцсан. Ямар тэнэг амьтан бэ? Ямар амар уддیں бэ чи тэгээд? Намайг яагаад ингэж.